Улсын хурлын дарга ирхэн гишүүдээ, Монгол Улсын засгийн газараас 2018 оны 5-р сарын 15-ны өдөр Улсын хурлын өргөн мэдүүлсэн төрийн өмчөөс аймаг нийслэлийн өмчөд эд хөрөнгө шилжүүлэх тухай Улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэх асуудлыг 2018 оны 5-р сарын 23-ны өдрийн Улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцэж төслийг анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Тус байнгын хороонд хороо тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг 2018 оны 5-р сарын 30-ны өдрийн хурлаанаараа хийлээ. Хэлэлцүүлгийн явцад гишүүдээс тодорхой санал гараагүй бөгөөд байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх тогтоолын төслийг дэмжиж нэгдсэн хурлаанд оруулсан анхны хэлэлцүүлгээр нь батлахын зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ, төрийн өмчөөс аймаг нийслэлийн өмчөд эд хөрөнгө шилжүүлэх тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэж тогтоолын төслийг батлах хүсэл тавьхнаас хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Батмар гүшүүнд баярлалаа.